Яавал Та өөрсдөө тийм нэг өвөг дээдс нэг алуу урчин байлддаг яахаас ч уцахгүй юм шиг л юм ойлгох юм. Аргагүйцсан болоод л тэд хамгийн сүүлд нь зэр зэвсгээ барьж хөдөлсөн юм шүү дээ. Гэтэл тэр харийнхаа чинь тэрийг дөвгөл гэж гаргаад тэр үе тэгж давтлах уу, тэгж дай хийв гэд ингээд ийм гаргаад ирээд бас баг. галуурчин гэдэг юм шүү дээ. Бүдүүлгүүд гээд бахад та нар өөрсдөө болохоор манай өвгдээц бүдүүлэг байсан юм байна. Аргагүй дээ 5 хошуу мал ингээд хижээдэг байсан юм чинь ийм байсан байх гэж ойлгоод байна шүү дээ. Та нар биднийг танихгүй байгаа юм чинь харийнхан та нарыг тоглоод байгаа гэдгийг ойлгохгүй. Тэр үед юу бодож санаж энэ ертөнцид юу тогтоох гэж байсан юм бэ гэдгийг ерөөсөө судалдаггүй. Нэг алуурчин байлдах дуртай, тийм мах иддэг ийм нөхдүүд байдаг гэж ойлгож болохгүй шүү дээ. Бид аргаа барвал олон төмнөө төлөөлж тэмц гэдгээс биш. Байлди алий тэднийг дуусгахыг гэдэг арга барилаар явсан бол одоо танаа урд хөрч чинь байх ёсгүй байх байсан. Тэр үед нь ядаа ичихгүй яасан. Одоо бүр зүйл рүү гаргаа ядаа тийм бодчих. Яах гэж үлдээсэн юм бол тэр үед нь үнсгүй ядахгүй моосон шаарнуудыг. Тэд бүгд тийм биш шүү дээ болно. Дараас нь дурахгүй. Яг л та нар шиг ингэж дарлагдсан ард олон зөндөө бий. Энэ бол ерөөсөө л эрх мэдлтнүүд нь ингэж улсыг төлөөлж бусдыг торхирж ингэж удирддаг байсан байх шүү дээ. Харин Монголын газар нутагт амьдарч байгаа та өрсүүд болохоор амьдрах одоо тэдний нөлөөллийн аргад нь автж байгаа тэсгэ болонгууд нийлж тэднийг ингэж сургадаг байсан. Одоо та нарын сургах ээлж чинь болоод байна. Гэтэл та нар энэ хэвэндээ л байна. Тэд даварч байна. Аргагүйцэн болоод л тэгж явна шүү дээ. Цөөнхөн амтай хатуу ширүүн уур амьсгал донд зүгээр нэг дуртайдаа сэрэг босдог юм биш шүү дээ. Аргагүйцэн болоо бүгд нийлдэг юм шүү дээ. Одоо тэгээ бурууга бусдаас хайдаг нэг Монгол зан. Мойдаг өстэй торхог болтол нь алаа ичихгүй тухай дээ. Гэл ингээл хийж шүү дээ. Өвгдөөсүүд чинь тэрийг харсан. Үнэхээр яг ийм та нар шиг ийм үжилтэй довтлохож дайрсан. Юу ойлгосон бэ гэхээр тэд зүгээр л будаага тарьж, тариалангаа тарьж амьдрахыг хүссэн чинь ил ард иргэд. Харин түүний эрхэм дээр нь гарч ирсэн тэр нөхдүүд нь эднийг буруу тийш нь хөтлөж дайн тулаан энтер гэж ойлгуулж дээрэс нь цэрэг татаж айлгадаг байсан байх шүү дээ. Гэтэл тэр зүгээр л тариагаа тариад будаага тариад амьдрахыг илүүд үздэг байсан гэр бүлээ бодож. Тэгэл бодохоор ч одоо та өрсүүд бүгд ухаантай өвгдөөдсөн ч ухаантай байсан. Үнэхээр тэгж эзлий гэсэн бол алыг гэсэн бол бүгдийг л алах байсан баг. Гэтэл нөгөө бид гэдэг үзэл байна шүү дээ. Ан амтнаа хайрлж өсгдөг. Ингээд өөрсдөө мал адгуулж явсан болохоор тэд бас будаага тарьж ингэж газрын шимээ хүртэх ёстой. Жирийн л нэг ийм ард иргэд байсан байх шүү дээ гэж. Ийм зүйлийг ойлгосон байна. Энэ л учир байна шүү дээ. Тэд ч гэсэн хэдий бидний цус нэгтэй Монгол гэдэг биш боловч нөгөө талдаа бол бас л нэг гэр бүлтэйгээ ингэж сайн сайхан байхыг хүсэж мөрөөддөг тийм хүмүүс байсан юм байна гэдэг ухаан байна шүү дээ. Тэгээ одоо яаж чадах юм бэ дараас нь дураагүй чинь. Айтай таатай ч амьдарч иж болохгүй. Эсвэл манай Монголын амьдрах ухаан биш вэ нүү? Та нарт нөлөөлөл үйлчилж байгаа
та нарыг өөдн гаргахгүй байх тусмаа л наад газар доорох юм болгоны ч уух боломжтой. Үнэгүй үн хямдаар ингэж нөөцөө хангах боломжтой гэдэг шүү дээ. Та нар энэ өрхөнд яваад байгаа. Монголчууд өөрөө буруу амьдраад байна гэсэн үг. Тийм болоход төр улсын чинь эрх мэдэлтнүүд ч оролцож байна. Түүнийг дагаад жирийн ард иргэд та нар өөрсдөө ингэж нөлөөнд нь автаад яваад байна шүү дээ. Тэгэхээр одоо яамаар вэ? Яг үнэн зүйлдээ бол энэ ертөнцийн бүх ард түмэн хоорондоо өстөө биш. Тийм л хаймаар юм. Энд юу хооронд нь дайсагнуулдаг вэ гэхээр энэ эрх мэдэлтнүүд эрх ашигынхаа төлөө нэг нэгэ ингэж торхирж, уриалж, буруу үзэл сурталаар хөвшүүлж хооронд ч байлдуулдаг байсан байх шүү дээ. Тэр хятад ч тэр тариа ногоогоо тариад гэр бүлээ ингээд аваа явчих чадна. Монголд нь 5 гушуу малаа адгуул чадна. Өөр Монголын газархдах үр. Гэтэл ерөөсөө л дээдсүүдийнх нь эрх ашигын зөрөлдөөнөөс болж ингээл хүмүүс хоорондоо талцдаг байсан байх шүү дээ. Уг нь мөнх тэнгэрээс бол тийм чи баян амьдар, чи ноён амьдар гэсэн тийм хууль байхгүй. Илгээгдэж ирсэн бол зөв ухамсыг олоод тэр цаг орчимдоо таарч байгаа буцаж ирэхийг хэлдэг юм шүү дээ. За. Гэтэл та нарын үзэл сурталаар чинь нэг залтай хідэн нөхдүүд нь өөрсдийгөө за тэр хааны ураг удам та нарыг захирах ёстой энэ төр гэл ингээ баг багаар нөлөөгөө авсаар байгаа сүулдэ улс орон болж хувирсан байх шүү дээ. Одоо тэдний бодлого ингээд явлаа гэхэд жирийн ард иргэдийн арга гэрийн хүмүүс л өхнө гэхээс биш тэр удирж байгаа хүнээс өгдөг шүү дээ. Тийм шүү. Энийг танаа Монголын өвөг дээдсүүд чинь мэддэг байсан. Тийм учраас тэднийг хэлтрүүлж өршөөдөг байсан байх шүү дээ. Тэрнээс алын бүгдийг ингэж хорой гэсэн үзэл биш. Тэгж ертөнцийг хэд хэдэн удаа нэгтгэж, шудраг хуулийн захирж, хоорондоо хүртээмжтэй яаж амьд байх вэ гэдэг арга барилыг хайж байсан байна. Гэтэл одоо тэр цаг үе чинь та нарт ингээд дахиад ирж байгаа байхгүй юу? За. Та нар бусдыг хүндэлж ажлын энэ дэлхийг захирна шүү дээ. Тийм л дээ. Өмнө нь тэгж чадсан юм. Тэрний өмнө ч чадсан. Харин одоо та нарын цаг үе ирчээд байна.